чинь таны өнгөрснийг мэдэх шаардлагатай юу? За энгийнээс энгийн хариулт нь бол yes байгаа. Тэгээд өнгөрсөн бол өнгөрсөн гэж боддог хүмүүс байх юм бол танд айгүй юм зөрчилдөө санагдаж магадгүй болохоор тий оюун санааны хувьд эсвэл ингээд бэлтэж хагаад тэгээд надад таалагдахгүй зүйл ярьж магадгүй юм байна. Гэхдээ би дуусна сонсоод үзье ч гэдэм юм уу. Тэгэж бодоод нээлттэй хүлээ авах сонсоорой гэж хүсье. Хин нэг би дугаар юмаа сонсчоод бухимдаа доцроосоо тий гэж юусоо хүсэхгүй байна. За өнгөрснөө хуваалцах хэрэгтэй гэдэг талаар ярих байгаа учраас тэрийг одоо хэр хэмжээтэй хизээ юу ярих болон хизээ өнгөрснийг нь мэдээж хэрэг сөхөхгүй байх шаардлагатай үед байгаа шүү дээ хүнд те ямар үед сөхөхгүй байдаг вэ гэдэг талаар өнөөдрийнхөө 17 дахь дугаар дээр ярих гэж бодож байна. За тодруулж хэлэх юм бол зарим хүмүүс маань харилцааг шинээр харилцаа эхлэхдээ бүх зүйлээ яриад эхэлдэг. Зарим нь бол юу ч ярихгүйгээр өнгөрсөн бол өнгөрсөн гэд хаалттай шинээр ингэж эхлэхийг хүсдэг. За энэ нь бол ерөөсөө зөв буруугийн тухай ойлголт ч юм уу. За энэ нь бол зөв, энэ нь бол буруу. Ингээд л өстэй гэсэн тийм юм нийт тал руу гаргаж шийдэх гээд байгаа тийм бол биш. За угаасаа энэ айгүй тодорхой тий хос хоёрын хоёулынгийнх нь шийдэх мэдээж хэрэг асуудал мөн анхны болзоон дээрээ ч юм уу шууд хамаг зүйлээ өнгөрсөн харилцааныхаа тухай ч юм уу бүгдийг нь яриад гэсэн санаа бол ерөөсөө биш. Тодорхой төвшөнд харилцан итгэлцэл одоо үүсчихсэн үеийн тухай ярих гэж байгаа юм шүү. За хэрвээ та өнгөрснөө одоогийнхаа хамтрагчтай нээлттэй хуваалцахгүй бол цаашдаа одоо юм зохистойгоор өөрийнхөө байгаагаараа хүлээн зөвшөөрөгдөх ойлгох нөгөө нэг seen and suited supported гэдэг тийм одоо өөрийнхөө хайрлаж байгаа тэр мэдрэмжүүдийг бол бүрэн мэдрэхгүй. Ягаад гэвэл та өөртөө үнэнч өөрийнхөө байж өөрийгөө илэрхийлэх учраас харилцаандаа одоо шинээр эхлүүлж байгаа харилцаандаа ч юм уу одоо байгаа харилцаандаа одоо нээлттэй биш зөвхөн өөрийнхөө харуулахыг хүсэж байгаа хэсгийг харуулж байгаа гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр энэ нь нөгөө талдаа та одоо өөрийнхөө өнгөрсөнд хийсэн алдаа оноо санаа зовж явдаг зүйлс ч юм уу эсвэл нөгөө нэг өнгөрсөн харилцаанаас авсан одоо юм traumatic experience-үүдээ одоо өөрөө хүлээн зөвшөөрөөгүй байгаа эсвэл түүнийг мэдэхгүй байгаас бас болдог. Тэгэхээр өөрийгөө ойлгоод хүлээн авчихсан тохиолдолд бид нэр одоо биеийн vulnerable буюу эмзэг сул дорой байдлаа гинхнээсээ бусдаа хуваалцаж чаддаг. За бид нэр төвс юм шиг аашлал те сул тал юм сул дорой талгүй юм шиг байгаад хаад нүд ирдэг хүмүүстэйгээ одоо сэтгэлээрээ ингээд холбогдохгүй улам ингээд холдоод байдаг. Тэгээ эн чинь болохоор бид нэр ингээд нөгөө эмзэг сул дорой байдлаар хуваалцснаар хүн итгэж байгаа учраас бусдтай тэр эмзэг сул дорой байдлаа хуваалцаж тэрийг харуулж чадчих байгаа шүү дээ. Энэ нь өөрөө уг нь болохоор итгэлцэл үүсгдэг сайн талтай тийм байгаа. За өнгөрсөн гэд хэдүүлээ бас аваад бодоод үзье. Өнгөрсөн гэд ярих юм бол маш олон төрлийн биднэрт өнгөрсөн байгаа тий. За сайхнаас нь эхлээд ярил л да. Сайхан биднэрт ингээд гоё дурсамжууд байдаг тий. Биднэрт хүн болгонд маш гоё нандин сайхан дурсамжууд байгаа. Тэгэхээр бидний ингээд ярьдаг штэ. Бидэнд ингээд дурсамж л үлддэг. Одоо бол бид нэр зураг л үлдэж байна. Одоо зураг бол ингээд дурсамж өгүүлнэ гэдээ бид нэр ярьдаг болсон тий. Тэгэхээр сайхан дурсамж гэдэг чинь өөрөө тэр чигтээ өнгөрсөнд болоод өнгөрсөнд одоо болсон зүйл тий өнгөрсөн цаг дээр байгадаг. За хэдүүлээ ингээд жишээ хэлэх юм бол бид нар ингээд найзуудаараа сууж ий гэж бодъё л доо. Тэгэнгүүт хин нэгэн маань ингээд нэг юм гаргаж ирэл ярьдаг ш. Тэгэхээр нөгөө босоод хүмүүс маань би ч гэсэн тэгсэн гэл нэрээ би тэгэхэд тэгсэн гэл ингээд тэр зүйлээс нь ургуулж гаргаж ирэл ингээд ярьдаг штэ тий. Тэр нь өөрөө болохоор нөгөө бидний далд тухамсар ч юм уу ингээд тэр өнгөрсөнд хадгалагдсан байсан тэр гоё дурсамж нь өдөөгдөж байгаа учраас энийг ингээд би ч гэсэн тэгсэн гэд яриад байгаа байхгүй юу. Тэгээ бид нар энээс бид нар юу олж харж болох вэ гэхээр бидний оюун санаа тарих ингээд ажиллаж байгаа тохиолдолд өнгөрсөн бол бидэнтэй бол хамтал байж байдаг. Мэдээж хэрэг байн ингээл бодогдоод байдаг гэсэн үг бол биш л дээ. Гэхдээ бүрэн бол алга болчихдгүй юм байна. За нөгөө талд нь болохоор таагүй өнгөрсөн гэж бас биднэрт байгаа тийм ээ. Тэгэхээр за тэрэнд маань хүүхэд насндаа авсан эсвэл өмнөх гэрэлтээсээ за өмнө үерхэж байсан найз залуу найз охноос авсан сэтгэлийн шархуул ингээд орж болно. За тэгээд өнгөрсөн маань өөрөө бидний одоогийн биеийг тэр чигт нь одоо бүтээчихсэн байдаг болохоор бид нэр өнгөрснөө эргцүүлж тунгаахаас өөр аргагүй байгаа. За энэ талаар болохоор би бидний өнгөрсөнд юу ордог вэ? Тэр нь ингээ бидний одоогийн харилцаанд яаж нөлөөлдөг вэ гэдэг талаар болохоор илүү дэлгэрэнгүй өөртөөгөө харилцах харилцаа өөрийгөө таньж мэдэх гээд 3 дахь дугаар дээр бол маш дэлгэрэнгүй ярьсан байгаа. Тэгэхээр тэндээс бас дэлгэрүүлээд яг энэ хэсгийг бас сонсож болно. Гэхдээ өнөөдрийнхөө дугаартаа би илүү өмнөх харилцаанаасаа эсвэл одоогийнхоо эхнэр нөхрийнхөө өнгөрсөнд хийсэн алдааг ингээд бид нэр сөхөж маргалддаг те тэр талаар илүү түлхүү ярих гэж байгаа шүү.
За өмнөх харилцаанаас авсан гэж шарах байх юм бол түүнийгээ хуваалцах нь бол хосон таны гэдэг илүү гүн гүнзгий ойлгох, таны байгаагаар чин үннээр чин хүлээн авч хайрлах тийм ээ. Тэгээд одоо дахин мэдлгүйгээр таны тэр нөгөө нэг шарахыг чинь хүндөөд таныг хөтгөөд байхгүй маш сайн талтай юм аа. Тэрнээс биш бид нэр хүн болгонд гараад би ийм сэтгэлийн шарахтайсан. Чи намайг өдөөгөөд байна. Чи ингээд хүн болгонд ярихгүй бид нар нөгөө нэг маш ойр дотны цөөхөн хідэн хүндээ өөрийнхөө тэр эмзэглдэг яг үнэхээр өдөөгдөд тэр зүйлээ хэлэх нь уг нь зөв гэж би бол үнэхээр хувьдаа боддог. Тэгжиж харилцаа маань айгүй илүү ингэж ийм гүнзгий те одоо болж ингэж юм сайжирдаг бол эрэг талтай. Тэрийг бол өөрийнхөө амьдрал дээр бол зөндөө мэдэрсэн учраас энийг бол би бусдад ингэ санал болгож хэлэх айгүй дуртай байдаг. За тэгвэл хэр хэмжээтэй тэгвэл өнгөрснийхөө тухай хостой хуваалцах хэрэгтэй юм бэ гэдэг асуулт гарч ирж байгаас тэгэхээр нөгөө нэг түрүүн хэлсэн юу юугүй танилцсангуудаа хамаг юм яриад байна гэсэн хэрэг бол биш. Энд чинь бол цаг хугацаа маш их ордог. Тэгээд тодорхой хэмжээгээр та хоёулаа бэлэн болцсон тий. Тэгээд харилцан итгэлцэл бий болчихсон. Тэгээд нөгөө нэг за цаг нь боллоо. Тэгээд та өөрөө бас мэдрэн шүү дээ тий. За өөрөө мэдрээд хуваалцмаар санагдаад тий. Тэр мэдрэмжийг авч байгаа үедээ хуваалцаж болно. За энд нөгөө нэг ийм хэмжээтэй өнгөрснөөгөө хуваалц гэж бол ерөөсөй байхгүй. Та өөрөө хэр хэмжээтэй хуваалцах вэ гэдгээ мэдээж хэрэг та өөрөө тухайн нөхцөл байдалтай тааруулаад бол шийдэж байгаа тий. Хамгийн гол нь та өөрөө одоо хуваалцахын тулд бэлэн болохын тулд өөрөөсөө одоо эдгээр асуултуудыг асуугаад тодорхой болгочих юм бол айгүй зүгээр. За нэгдүгээрт би яагаад энийг хуваалцаж байгаа юм бэ? Тийм ээ. За яагаад гэхээр за жишээлбэл нөгөө өнгөрснөө хуваалцсанараа би чамтай урт удаан ингээ сайхан амьдрмаар байгаа учраас тийм ээ миний энэ өдөөдөг зүйлүүдийг миний өмнөх ингээ талцаанаас авсан сэтгэлийн шарахыг чи мэдчих юм бол дахин ингээ өдөөгöd байхгүй байна. Тэгэхээр нөгөө нэг яагаад хэлж байгаа вэ гэхээр би харилцаагаа хоёлаа ингээ нийлдээ илэн далангуу гоё ингээ цааш нь өргөжлүүлмээр байгаа учраас хэлж байгаа шүү гэдэг юм уу те. За хуваалцж байгаагийнх нь гол зорилго нь юу юм? Тэ. Тэгэхээр би нөгөө өмнөх авсан шархаа дахин ингээд авмааргүй байгаа учраас энийг хэлж ийн гэдэг. Тэн тийм зорилго байж болно шүү дээ. Эсвэл хос маань яагаад энийг мэдэх ёстой юм бэ? Тийм ээ. Энэ хүн яагаад энийг мэдэх ёстой юм бэ гэдэг ч юм уу те. Тэгэхээр нөгөө энэ хүнд би одоо нээлттэй хэлснээрээ би чамд одоо нөгөө нээлттэй байгаа, үнэн ч байгаагаа тийм ээ. Ямар нэгэн зүйл нуугаагүй гэдгийг хэлж байгаа шүү гэдэг юм уу те. Энийгээ харуулж чинь. Та эхлээд энэ гурван асуултуудыг өөрөөсөө ямар ч байсан асуугаад тодорхой болгочих юм бол нөгөө хүндээ одоо хэлэхэд та өөрөө бэлэн болчлаа гэсэн. Нөгөө талд нь нөгөө хүний таны одоо өнгөрснөөс авсан хөвдөлж харах те ямар нэгэн байдлаар бид нарт бас байдаг нэг шээ юм те. Тэрийг батааж чадхууц те. Тэгээд дээрэс нь эрүүл энэ орчин бүрдүүлж өгч чадах хүн мөн үү те. Энэ хүн маань одоо яг тэгж чадхаар байна уу гэдгийг та бас өөрөө тэр хүнийг ажиглаад өөрөө хараад бас ингээд юу яах нь хуваалцахгүй юу гэдгийг. Тэгтэл тэр хүн чинь таныг багтаах боломжгүй байж болно шүү дээ. Зарим үед зарим хүн маань бид нарыг ингээд сонсох багтаах юм боломжгүй үе гэж бас байгаа. Тэр нь бол нөгөө тэр хүний буруу, таны буруу гэсэн үг бол ерөөсөө биш. Зүгээр л эн чинь аль болох хин нь өгж байгаа хүн бас тэрийг хүлээж авч байгаа хүн сонсож байгаа хүн нэг хоёулаа бэлэн болсон байгаа үедээ хуваалцах нь аягүй зөв. Тэгэхгүй нөгөө хүлээж авч байгаа сонсож байгаа хүн нь бэлэн байхгүй багтал гинт бид нэр өөрсдийнхөө туулсан амьдралын хүнд хэцүү зүйлээ ч юм уу гинт ингээд ярьчингуу тэр хүн маань одоо хүлээж авч байгаа хүн яаж тэрэндээ дийл хийхээ мэдэхгүй, яаж хариу үзүүлж ямар үг хэлхээ мэдэхгүй одоо таагүй байдалд ороод тэгээ тэрнээсээ болоо сандарсандаа таныг одоо аврагч гэдэг юм уу, зөвлөгч гэдэг юм уу, эсвэл нөгөө нэг гинт ингээл таны өнгөрснийг сонсонгуудаа ингээл тухгүй байдалд ороод жирхдэг ч юм уу. Ингээд янз янзын хүний тухайн нөхцөл байдлаасаа болоод тэр хүн яаж дийл хийхээ мэдэхгүй байж болно шүү дээ. Тэхийн тулд нөгөө эхлээд нөгөө агуулга хэлээд те тодорхой хэмжээний юм найдвартай аюулгүй орчин бүрдүүлж байгаад ярьж хэлэх нь айгүй тийм зүв байгаа. Тэхийн тулд эхлээд та өөрөө бэлэн, хоёрдугаарт нөгөө хүнээ бэлэн хэсгийг заавал тэр хүнээсээ өөрөөсөө энэ хүн бэлэн үү? Өөрөөсөө асуугаад чиглэлснийхаа дараа нөгөө хүнээсээ бас асуугаад окей тэр хүн бэлэн би сонсоход бэлэн нээлттэй байна гэх юм бол ярьж эхлэхэд буруудах зүйл бол байхгүй байна. За дээрх 3 асуултыг ингээд өөрөөсөө асуугаад та өөрөө сонсож байгаа хүн, өгж байгаа авж байгаа хүн хоёулаа ингээд бэлэн болцсон гэж тохиолдолд үзэх юм бол юуг хэр хэмжээтэй хуваалцвал хэдүүлээ зүгээр байх вэ гэхээр за ямар нэгэн байдлаар өнгөрсөн харилцаанаасаа эсвэл одоо хүүхэд насндаа авсан сэтгэлийн шарах ч юм уу альва нэг өнгөрснөөс бид нэр альва зүйлийг ингэж сурч сургамж болгож авсан байдаг тий. Тэгэхээр өнгөрснөөсөө та юу сурсан? Юун дээр страгл хийдэг байсан? За тэр страгл дээрээ та өөрөө яаж ажиллаж исэн? Хамгийн гол нь юу нь болоод юу нь болохгүй
Тэ? Одоо бид нэр хэлдэг ш нь pattern гэдэг дахин давтагдаад байсан том асуудал нь өөрөө юу байсан гэх мэт иймэрхүү таны тэндээс сурсан зүйлсэн чухал болохоос биш X-ийнхаа тухай нарийн детальны өнгөрсөн харилцааныхын тухай их зүйл яриад байгаа бол ямар ч шаардлага байхгүй угаасаа хин хинд нь тухгүй бөгөөд амар тийм awkward байна. Тэгэхээр эдгээр зүйлийг өөрөө та тунгааж бодоод дараа нөгөө нэг хостой ярьж байгаа учраас энэ нь өөр эдгэрэл өгдөг уг нь аюу сайн тийм сайн зүйл байгаа байхгүй юу. Тэгээ юу ч ярихгүй байгаад тахаар нөгөө талд нь хамаг юм нууцлаад байгаа юм шиг байх юм бол сул тал нь өөрөө хосчин энэ хүн яагаад ер нь өмнөх харилцаанаасаа салсан бол тий эсвэл нөгөө энэ хүн яагаад өмнөх найз охиноосоо бэлсэн бол гэдэг ч юм уу юм сонирхож бодох тий тэгээд нөгөө нэг жоохон хардах сэрдэгч гэдэг юм уу танд яг нөгөө бүрэн итгэж чадахгүй байх тий ялваа хоёрын дунд ингээ гарч байгаа асуудал байхад маргаанч гэдэг юм уу гарахад чи юм болохоор л нөхрөөсөө ихнээсээ салсан байлгүй гэх мэт энэ буруутгал хийдэг ч юм уу. Нөгөө иймэрхүү асуудал гардгаа гэж одоо гэсэн хүмүүсийн юм кейс юм жишээнүүд бол маш их байд юм билээ. Нөгөө талд нь нөгөө бид нэр яг одоогийнхаа ихнэр нөхөртэй амьдарч байгаад өнгөрснээс хүч ингээ маргалтаад тэгээд хин нэг нь өнгөрсөн штэ яагаад одоогийн юмээс хөхөд байгаа юм бэ гэдэг юм маргаан ч юм уу гардаг тий. За энэ дээр бол нөхөр битэрийн үед урдны өмнөх X центр гэж байгаагүй болохоор яг энэ маргаан бол ингээд айгүй ингээд би хөвчлөндөө тий чи намайг тэгсэн гэд ингээд бухимдаад идэг гэсэн. Тэг яг өөрийнхөө тэр байдлыг яг өөрлөгөө өнгийгөөд ингээд ажиглаад ингээд харсан чинь за яг би нөгөө нэг чид намайг тэгсэн гэдэг хүний байр сууриас эхлээд ярьчаад дараа нь хүлээж авч байгаа хүнийхэн дээ одоо буруутгах байгаа хүнийх нь гэх юм уу тэр хүнийх нь онцгоос бас давхар ярина. Тэгэхээр нөгөө нэг би яагаад нөхөртөө ч юм уу те чи намайг тэгэхэд тэгсэн гэд яриад идэв гэхээр ямар нэгэн зүйл тэр өнгөрсөнд нэг зүйл болоод өнгөрцөн те гэхдээ тэр нь нөгөө нэг хитрхи хурдан за уучлаарай хайраа миний буруу байсан юм шиг байна гэд ингээд өнгөрчдөг. Тэгэхээр за уучлалт гуйсан юм ч одоо яа тэгээд яах вэ гэж бодоод хүн ингээд цаашаа явна шүү дээ ажил амьдралдаа баригдаал яраа сандраал ингээд өнгөрчөж байгаа. Гэтэл юу нь буруудаад байдаг вэ гэхээр хитрхи хурдан уучлалт гуйгаа дунд нь байгаа тэр хүний бухимдал те яагаад энэ хүн уралж байгаа юу нь болохгүй байсан юунд өдөөгцэн те яг нөгөө нэг яагаад тэгж байгаа вэ гэдэг тэр сэтгэл мэдрэмжүүдийн бүрэн сонсогдож бүрэн ойлгогдож байгаараа харагдаж байгаараа үнэлэгдэж хүлээн зөвшөөрөгдөж хайрлагдаагүй тэр мэдрэмжийг аваад гэлс окей гэд ингээд дуусгах чадаа. Тэгээ тэр нөгөө чухал хэсгийг нь алгасч чадаа. Тэрнээс ууг нь бол тэгж хэлж байгаа нь заавал уучлалт гуйлгуулад гуйлгах гадаа ерөөсөө гол нь биш зүгээр л тэр хүн эцсийн дүндээ явж зүгээр ойлгох тийм ээ. Ингээд ууралсан ингээд бухимдсан. Тэрнээс ууг нь нөгөө хилээд байгаа хүн нь эхнэрээ ч юм уу нөхрөө ч юм уу хурууччлээд хэрэлдэж маргалдаад уг нь буруутгах гэдэг юм. Би ч биш зүгээр л яг эцсийн дүндээ ойлгох гэдэг тэр хэрэгцээ байгаа. Тэгэхээр эхнэр чинь ч юм уу нөхөр чинь ч юм уу чи ингээд тэгсэн чи намайг өнгөрсөн тэгсэн гэд хэлээд байвал одоо нэг асуудал гарч ирээд тэр ингээд нэг юм өнгөрсөн нэг болоод өнгөрсөн байсан баахан хуйлаас уцс байсан тий тэрнийхэн даа өнцгнөөс нь татаж аваад тий тэрийг ингээд өдөөгөөд ингээд хөврүүлчихэж байгаа байхгүй. Тэгээл нөгөө хүн чинь тэрлүүгээ явж орвол баахан зүйл рүүгээ орж орол тэгэхэд тэгсэн гэд ингээд яриад байгаа байхгүй. Тэгэхээр тэгж ингэж өдөөгдөж байгаа юм бол заавал бүр ингээд тодорхой цаг гаргаа 50 орчим бүрдүүлээд за хоёул энэ нэг асуудал дахин давтагдаад байгаа юм. Хоёул энийг юусэн нэг тийш нь шийдий сайхан ярилцъя. Тэгэхээр ч нөгөө нэг сонсож байгаа хүн хэлж байгаа хүн ч гэсэн хоёулаа сэтгэлзээ хувьд бэлтгэлтэй учраас нөгөө 50 бас сонсож чадна. Тэгээд сайхан тухтай орчим бүрдүүлж хагаад өнгөрсөн болсон зүйлүүдээ нэг бүрчлэн сайхан яриад тэгээд тэр хүнийг ингээд нөгөө ойлгогдтол нь тий би одоо ингээ сайхан боллоо ингээ сайхан ярьлаа тий чи намайг одоо ингээ сэтгэлээ онгоогоод уужиртал ингээ сонсох тий тэр хүн яагаад тэгж уурлах болсон бэ гэдгийг сонсох нөгөө тал нь сонсож байгаа хүн тэр хүнийг ингээд дуур бухимдлаа гаргаад яриад дуустал нь сайхан сонсчоод wrap up хийгээд за ингээд ойлгогдсон юм шиг санагдсан уу хайрлаж байгаа юм шиг мэдрэмж авсан уу тий би чамайг яг ойлгосон уу би чиний яриан дундаас ийм зүйлүүдийг олж ойлголоо тий энэ миний зөв миний ойлгож байгаа зөв за энэ дээр би буруу хийсэн юм шиг байна гэх тий өөрийнхөө буруу хийсэн зүйлээ чин сэтгэлээсээ хэлээд тийм ээ за окей би тэгвэл ингээ гарц гаргалгаа болоод тэгээд чин сэтгэлээсээ уучлалгууд ингээм бол тэр явдал дахиж нөгөө сөхөгдөхгүй байх ингээд сайн талтай юм а. Тэгэхээр өнгөрснийг сөхөөд байна гэдэг чинь ямар нэгэн байдлаар тэр хүн ойлгодоогүй байна гэдэг дээр гэдгийг аягүй сайн ойлгоод бас буруу шахахгүй чи яагаад өнгөрснийг сөхөөд байгаа юм бэ? Юу нь сүртэй юм бэ гэж хэллээгээд тэр асуудал огч шийдэгдэчихгүй маа. Тийм учраас заавал цаг гаргаж энийгээ бүр ингээд
тосууд ингээд ярилцвал ингээд айгүй зүгээр юм бэлээ. Нөгөө талд нь нөгөө буруутгал зэмлэлийг хүлээж авч байгаа хүнийх нь хувьд сонсоход хэцүү те. Яагаад гэх юм бол тэр хүн чинь өнгөрснийг буцааж чадахгүй хийсэн тэр алдаатай зүйлээ яг одоо ингээд сайжруулж чадахгүй. Яагаад гэвэл тэр ингээд өнгөрсөн болцсон үзүүл байгаад байдаг те. Тэгээд уучлалт өгнө гуйчаад байдаг. Тэгсэн хэрнээл чи намайг тэгсэн гэд хаа тэр хүнд мэдээж хүлээж авах айгүй хэцүү. Уг нь чадах чинээгээрээ ингээд суучлалт гуйгаад цаашаа явах гээд байгаа. Уг нь тийм сэтгэл байгаад байгаа тий. Тэгэхээр нөгөө ялангуяа нөгөө тэр буруутгалыг хүлээж авч байгаа хүн тэртээ өөрийгөө зэмлэлсэн тий. Би ингээд буруу юм хийчлээ шүү. Би ингэчжээ гэх тий. Өөрийгөө ингээд буруутгацсан, зэмлэлсэн, шаналцсан байж идэг учраас тий. Нөгөө ядаж ингээд одоо зэмлэлээ хэлэхдээ чи тэгсэн гэж хэлэхээсээ илүүтэй би юм мэдрээд амаа, би ингэж таамаа гэд тэ тэр нөгөө хуруучлалтыг өөр дээр авчираад өөрийнхөө мэдрэмжийг хуваалцах юм бол нөгөө хүнд маань илүү байдаг ахнэ. Тэртээ тэргүй өнгөрсөн болсон зүйлээс та хоёр хоёулаа хин нь л угаасаа нөгөө нэг шаналж байгаа шүү дээ тэ. Тэгэхээр хамгийн гол нь өнгөрснийг угаасаа өөрчилж чадахгүй. Гэхдээ ойлголцох орон зай, ойлголцох боломж байгаа гэдгийг хоёулаа ингээд ойлгоод тэрэн дээр ингээд угаасаа мачур байж, сэтгэл зүйн хувьд хүчтэй байж агаад тэрийг ингээд ярилцаад авчих юм бол цаашаа тэрийгээс хүч тэ маргалдаад тэрэндээ одоогоо страгл хийгээд авах юм шаардлагагүй болчихж байгаа маа. Эндээс хэдүүлээ ямар үед өнгөрсний хүч маргалдахгүй байх ёстой вэ тэ? Хизээ та одоо хань ижилтэй юм уу хамтрагчтай хөөе энэ бол өнгөрсөн шүү тэ гэж хэлэх хэрэгтэй болох вэ гэхээр за нэгдүгээр ямар ч байсан хин нэгэн маань бэлэн болоогүй байгаа тохиолдолд тэ хин нэг нь одоо нээлттэй байж өнгөрснөө яриаггүй байхад нь өөрөө та өнгөрснийг төсөөлж таамаглаад чи өнгөрсөндөө тийм байсан юм шүү, ийм байсан юм шүү, чи ийм юм шүү гэж маргаалдах нь өөрөө маш буруу бас бүдүүлэг болчихж байгаа. За хоёрдугаарт нөгөө тэр хүн маань танд нээлттэй өнгөрснөө яриаггүй бол та өнгөрсний сөхөх нь өөрөө одоо энэ буруу зүйл шүү. За хоёрдугаарт нөгөө харилцан бие биендээ одоо итгээд өнгөрснөөсөө хаваалцсан шүү дээ тийм ээ. Хоёулаа сайхан ярилцаад гэд ойлголцоод тий ойлголцсон гэж үзээд тий дахиж хоёулаа энийг сөхгүй бай. Бүрэн ойлголцлоо. Сайхан байна. Боллоо. Гэт ингээд хоёулаа нэгдсэн юм шийдэл түрээд ойлголцсон байх юм бол тэрийг заавал дахиж сөхөж яриад авах шаардлагагүй болж байгаа юм тий. Тэгээд сөхөж гаргаж ирэх гээд байх юм бол тий дахиад ярьсан ойлголцсон зүйлээ төхөж яриад авах юм бол тэр чинь сөхөөд байгаа хүнийх нь буруу болж байгаас тий тэр үед нь та хөөе хоёулаа нэг яриад тохиролцоод ойлголцсон шүү дээ. Тэгээд дахиж энэ талаар ярмааргүй байна. Ойлголцсон учраас гэдэг тий. Гэтэ энд мэдээж хэрэг цаг хугацаа шаардлагдан эхний удаа яриад хоёр дахь удаага яриад тий бүрэн ойлголцож чадаагүй юм шиг байвал одоо тэгээд ойлголцлоо ярихаас өөр сонголтгүй болчиход байгаа юм л да. Тэгээд гуравдугаар болохоор ярилцсанараа өнгөрснөөрөө ярилцсанараа зөв хил хязгаар тогтоож чадчихаа. Тийм ээ. Тэгэхээр яагаад гэх юм бол нөгөө нэг за энэ зүйл намайг ингэж өдөөдөг шүү, ингэдэг шүү гэд ингээд өөрийгөө нээлттэй хэлсэн. Нөгөө талд нь за хоёлаа ингээд өнгөрсөн гаргадаг байсан алдаануудаа хоёлаа сайхан ярилцаад ойлголцсон. Тэгэхээр эдгээр зүйлүүдийг дахин ярьж хөндөд авах шаардлагагүй. За би өөрөө жишээлбэл нөхрөө буруутгаж дахиж хэлэх гээд байх юм бол өөртөө бас хэл хязгаар тавьчих чам. Хөөе энийг яриад тохирсон зүйлээ би дахиж энд хэлж одоо буруутгаж тэгж уурлах ямар ч хэрэг байхгүй. Тэгэхээр боли ярьсан юм чинь гээд өөрийгөө хоошин татаад ярихгүй байх. Нөгөө талд нь таны одоо хань ижил чинь хамтрагч чинь танд одоо хэлээ л да тий чи тэгсэн гэд хэлэх юм бол хоёлын яриад тохирсон юм чи ярихгүй бай гэдэг нөгөө нэг хэл хязгаар. Эн чинь бол өнгөрсөн шүү дээ гэдгээ хэлэх хэрэгтэй болж байгаа тэр үе байхгүй юу тий. За тэгээд хамгийн гол нь бид нэр өөрсдөө төгс байх боломжгүй бүгдээрээ л алддаг ондог тэг их бага хэмжээгээр сэтгэлийн шаргалт хийцэн явж идэг. Тэгэхээр түүнээсээ сураад цаашаа уршлагаас өөр сонголт одоо байхгүй шүү дээ тий биднэрт ингээд ухрах сонголт байхгүй юм чинь. Тэгэхээр нөгөө нэг бид нэр уршлагаас л өөр сонголтгүй болж байгаа. Тэгэхээр өнгөрсөнтэйгөө тэгээд заавал дийл хийгээч. Тэгэх юм бол бид нэр одоогоо боснуулж хаяхгүй ийм сайн талтай учраас та эдтэй заавал ингээд өнгөрсөнтэйгөө дийл хийгэрээ гэж хэлээд байдаг санаа маань бол тэр юм аа. Тэгээд мэдээж хэрэг ярилцахгүйгээр өнгөрсөн бол өнгөрсөн гэдэг нэг асуудлыг хайчих юм бол харин ч тэр чинь нөгөө асуудлаа шийдэж байгаа биш. Түүнээсээ цухтааж байгаа учраас асуудал бол улам томордгоо. Тэгэхээр ямар нэгэн зүйл нуух
нууцаа хадгалах нь тэг ирээдүйд урт хугацааны харилцааг маань өтгөж шаналгаж идэг учраас шаналгаж идэг. Дээрээс нь бас нөгөө нэг бие биендээ итгэх тэр сайхан нандин итгэлийг бол сүйтгэдэг. Тийм учраас ерөөсөө та өөрөө сэтгэл зүйн үегээд оюун санааны хувьд бэлэн гэж үзээд нөгөө хүндээ итгэж байгаа юм бол өнгөснөө хуваалцах нь буруудахгүй тий. Тэг өнгөснөө хуваалцаад үзээрэй гэж та ядаасаа өгсөн. За энэ хүрээд өнөөдрийн маань дугаар өндөрлж байна. Гэр гівээ сонсоод харилцаа эрүүл алхам хийсэн танд маш их баярлалаа. Тэгээд өнөөдрийн дугаараас маань танд таалагдсан хэсэг ч юм уу эсвэл ямар нэгэн та сурсан зүйлээ wrap up хийгээд комент хэсэгт сэтгэлээ үлдээгээрэй. Тэгээд эх 7 хоногт нөхөр битэрийн хамтын дугаараар уулзлаа. Түр баярлалаа.